Аяллын тасалбар. Мөн американо. Царайлаг охин байна. За, өглөөний мэнд. Берлинд ирсэн байна. За, өглөө бол эрт жоохон бороо орж ирсэн. Одоо бол гадаа нар гараад гоё болсон байж байна. Ногоон байгууламжтай маш гоё хотон. Тэгээ өнөөдөр бүгдээрээ хамтдаа бол Берлинээр явж үзье. За, кофений амт бол маш гоё байна. Einstein гэдэг ийм кафе байдаг юм байна. Бидний буусан буудалтай их ойрхон. Тэгээд гараад ирлээ. Өчигдөр бид нар бол үндэсний авиа компани МИАТ-ийн онгоцонд суугаад шууд Франкфурт руу ирсэн. Тэгээ Франкфуртаасаа гараад наашаагаа хурдан галт тэргэнд суугаад тэгээд Берлинд шөнө ирээд амарчаад тэгээ өнөөдөр өдөр эхэлж байна. Тэгээд сонирхолтой гоё шинэ мэдрэмжийг авч байна. Цэвэр ус. Гажиг хүйтэн байна. За, иймэрхүү скутерүүд бол хаа сайгүй байдаг юм байна. Скутер бол хаа сайгүй байдаг юм байна. QR кодоо уншуулаад тэгээд шууд хэрэглээд унаад явах юм байна. Тэгээд дуртай газраа бол тэгээд орхичихно. За, энэ бол баруун Германы ерөнхийдөө төв хэсэг. Энд одоо манайхаар нэг юм жижигхэн павильон гэх юм уу зүйл зассан байна. Тэгээд надад бас их таалагдсан, та бүхэн сонирхоод үзээрэй. Ерөнхий боловсролын сургуулийн сурагч хүүхдүүд болвол бүгдээрээ хамтдаа ингээд зураг зурдаг юм байна. Хүүхдүүд өөрсдөө зураг зурдаг юм байна. Хүүхдүүд бол одоо өөрийнхөө бодож байгаагаар илэрхийлээд зургаа зурчихна. 14 хоног болгон ингээд солигдож юм байна. Бяцхан шалгууртай. Тэгэхээр манай Улаанбаатар хотод ч гэсэн ийм яг дүүргүүддээ гэдэг юм уу, хотын төв хэсэгтээ гэдэг юм уу, энэ хүүхдүүдэд энэ соёл урлагийн боловсрол олгох чиглэлийн иймэрхүү хөөрхөн павильон байгаад хүүхдүүд өөрийнхөө хүссэн зүйлээ зурсан зургуудаа энд тавьчихдаг. Жирийн одоо гудамжаар явж байгаа аялагчид янз бүрийн хүмүүс зургийг үзчихэдэг тийм боломжийг бас олговол их зүгээр санагдлаа. Энэгээр чи одоо ингээ яг төв гудам болохоор чи хэдэн ард мянган хүмүүс өдөр болгон явж байдаг. Тэгээд энийг чи үзнэ шүү дээ. Берлиний зочдын жилд болоод нэг 33 сая жуулч. Тэрний одоо 29 нь болвол яг цэвэр жуулчид тэ ирдэг. Берлиний зоч одоо cultural туристүүд гэж ярьдаг штэ. Соёлын туристүүд. А нөгөөтэйгүүр яг эднэр стратеги боловсруулснаас хойш ялангуяа стартапууд, за тэгээ шинэ нөгөө IT талын ингээ залуу компаниудыг дэмжих үүднээс гээд явхад энэ салбар маань яг Берлиний ажил олгогчдын бас хувийн одоо 30%-ийг эзэлдэг байх шүү дээ. Баруун Германы иргэд нь solidarity буюу одоо хөгжүүлэх гэдэг ийм татвар өгдөг байсан. Татвараас шалтгаан зүүн Германыг одоо илүү хөгжүүлэх те эргэн хөгжин сэргээх ийм явц явсан чинь нөгөө баруун Берлинийхаа талаа орхичихсон. Тэгээ одоо тэгээ сүүлийн үед ялангуяа баруун Берлинийхээ эргээд одоо дэд бүтцээ те хөгжүүлэх байшин барилгуудыг засварлах энэ тэр гэсэн тийм шат маш их явагдаж байгаа. Аяллын тасалбар.